Мэдээч хүн түүхэн мэдхийн тулд ургашаа явдаг. Бид нар сая ингээд ургашаа яваад ирлээ. Цаг хугацаагаар аялаад ирлээ. Тэгээд энэ түүхэн гайхалтай ойрын цаг хугацааны юм түүхэн баатарлаг эмгтээ тухай киног хийчихэд байгаадаа бид нар үнэхээр багталтай байгаа. Бид нар гудамд дахад энийгээ түнтэй нэмлээд өнгөрөхөд энэ бол үлгэрлэл тэр нэмлээд өнгөрсөн эмгтээ ч гэсэн дараагийн хүнтэйг энийгээ өнгөрнө тэ. Ингээд гоё юм ад жаргал инээмсэглэлийн шалтгааны үрийг өсвчүүд маань үргэлж цацаж цацруулж явах болтугай гэж сэтгэлээс өгсч. Миний бодлоор бол одоо энэ улаан цэцэг кино яг цэвэр уран бүтээлчний хувь миний хувьд бол одоо чухал те эргэлтийн цэг боллоо гэж би өөрөө үзэж байна. Уран бүтээлчдийн те ийм хүч хөдөлмөр орж энэ киноны одоо илэрхийлэл болсон энэ уран бүтээлчдийн гарын үсгтээ постэр авч байгаа одоо манай энэ ацтанд одоо ажил амьдрал хамгийн сайн сайхан гэсэн юм уу? Бодуулц цэцэг шиг тэгээд баян цэцгэлж явах болчихсон та.